Сайн сайн байцгаана уу? Энд хүрэлцэн ирсэн та бүхэндээ энэ гайхалтай өдрийн 70 мэндийг бүргэн төвшүүлж байна. Тэгэхээр та бүхэн маань хайрлаж магадгүй л те. Энэ одоо ямар очилттой бүх гарч ичи юу ярих гээд байна вэ гэж. Тэгэхээр би өөрийгөө багийн хэмжээ танилцуулъя гэж бодлоо. За намайг Гансхийн Дүгэлтэр гэдэг. За би Хар энэ сургуулийн улсын тэргийн орхон сургуулийн 11-р ангид сурцдаг энгийн сэгийн сурагч хүүхэд. Ээж аавын хайртай хөө, эх орны ирээдүй. Хаач явсан өөрийн хөрөө хинэгний дуурахыг хүсдэггүй л нэгэн. Энэ Монгол улсаа хөгжүүлнэ гэсэн агуу том мөрөөдлөөр хөтлөгдөн түүмээрээ хөгжлөгдөж яваа нэгэн. Тиймдээ ч би өнөөдөр энэ агуу том мөрөөдлөөр биелүүлэх чухал асуудлыг хийж байгаа даа. Үнэхээр их баяртай байна. Хүмүүс надад хэлтгэлтэй чи үнэхээр мундаг юм аа олон төрлийн авьяастай. Сайн илтгэж бүгдийг манлайлж чаддаг гэж. Гэхдээ энэ бүгдийг зөвхөн миний хичээл зүтгэл юм шиг ойлгоод байдаг. Хүмүүс тэгж ханддаг. А гэхдээ өнөө утгаар юу байд гэвэл миний энэ бүх байршлын хад үргэлж намайг гэдэг эцэг их. Үргэлж надад зааж суудаг багш нар. Надад юус тохиолдсон үргэлж намайг гэдэг үе тэнгийн найз нөхдийн нь хичээл зүтгэл юм үү. Тиймээс тухайн бүгдийн хэр зэрэг амжилттай явах хэсэг нь эцэг ихчүүдийн одоо хүүхдгийгээ дэмжих, дэмжлэгээ санаж байдаг. Тиймээс биднийг амжилтанд хүрэх аливаа нэгэн үйл ажиллагаа зохион байгуулах эсвэл бидэнд ямар нэгэн асуудал тулгархад тэндээс гарах хамгийн зөв гарч ирдэг нь эцэг эхчүүд том хүмүүс та бүхний дэмжлэг байдаг. Тэгэхээр хүүхдүүд бид өөрсдөө аливаа нэгэн асуудал яаж гарахдаа өөрсдөө амжилтанд хүрэхэд зөвхөн өөрсдийн хичээл зүтгэлээр яваад байвал бидэнд маш их хүндрэлтэй байдаг. Үүнийгч би сайн мэддэг. Яг л би өөр хангай ами лидер сурагч гэх тийм харин сумдаа салбарыг төлөөж ахаж ажиллаад 2 жилдээ ажиллаж байна. За тэгэхээр энэ багцны хугацаанд маш олон ажлуудыг хийж үзсэн байна. Ардд арсан байна. А гэхдээ бид нэр зөвхөн өөрсдийнхөө хичээл зүтгэлээр бид бусдаас тусалцаа авахаар бусдад хүсэл илгээдэг л дээ том хүмүүст. Тэгэхээр бид нэрийг яаж хүлээж авах? Бидний юу гэж хариу өгдөг юм бэ? За энэ хүүхд төвчтэй бид нэр ямар юм гэж хадах вэ? Бид нар туслаагийн биднэрт ямар ашиг байгаа юм бэ? Гэж нэгдүгээр ашиг гардаг. Хоёрдугаар энэ хүүхдүүд эдгээр чинь угаасаа хүүхдүүд. Хүүхдүүд угаасаа юу ч чадахгүй, бид нар шиг юу ч чадахгүй, бид нар шиг нарийн шиг мэдэхгүй шүү дээ. Бидний дутуу үлддэг. А ингэснээр биднэрт маш олон талын асуудлууд, маш олон талын асуудлууд байн урган гарч тэндээс зайлшгүй өөрсдөө гарах тийм сонголт үлддэг. Энэ хүүхдүүд биднэрт маш их хэцүү, маш хүндрэлтэй байдаг. Энийг томчууд хийчих ойлгох үлдээ. Харин эсвэл хүүхдүүд бидний дэмжээд хамтраад туслаад явал хүүхдүүд бидний шиг шинийг санаачлагч ийм мундаг хүмүүс бол нэг хоо байдаг. Үүний нэг жишээ би та бүхэнд тайлбарлая л да. Би сая аймагт ирэхээс өмнө Харан сумда нэг сайн үсэн энийг 14 хоногийн турш өрнүүлээд амжилттай ардд гарсан. А тэгээд энэ ажлын ард гарахад зөвхөн бидний хэцүү зүтгэлээс гадна а бас нэг сайхан сэтгэлтэй хүн нийгмийн хариуцлага ухамсарлаад бидэнд үнэтэй зөвлөгөө өгч маш их тусалсны үндсэндээр бид нар энэ ажлыг 100% гүйцэтгэлээр гарсны үндсэндээр бас биднэрт цаашдаа маш олон хийх, маш олон ажлуудыг хийх тийм уран зориг биднэрт нэмэгдсэн. Тэгэхээр томчууд та бүхэн хүүхдүүд бидний жоохон дэмжиж өгөхөд бид нар бүх асуудлыг гарах чадвар чадамжтай байх юм шүү гэдгийг ойлгох хэрэгтэй. За тэгэхээр надад нэг асуулт байна л да. Энд ихэнх нь эцэгчүүд ирсэн баг гэж бодож байна. Эцэгчүүд та бүхэн хүүхдүүд өөрийнхөө хүүхдийн төлөө яг юу хийж байгаа вэ? Ихэнх хэцүү хүүхдүүд маань хүүхдийн төлөө хувц сандрыг авч өгөөд асуулт хүүхдийн төлөө мөнгө төгрөг өгөөд яваад байгаа. Хүүхдийнхээ ирээдүйд өнтэй хөвөлмөр оруулах гэж энэ дүрт. Яг өнтэй хүүхдийн танаас юу хүсэж байгааг гэвэл зөвхөн намайг ойлгосой. Миний дотор ямар асуудал болоод байгааг, надад ямар асуудал тулгараад байгааг надтай хамт шийдэсэй гэж хүсдэг. Хүүхдүүд чинь тийм биднэрт маш олон төрлийн асуудлууд цаг минут секунд тутамд тулгарч идэг. А гэхдээ бид нар тэрийг хинт ч нээж чаддаггүй. Яагаад гэвэл бид зориггүй дэв биш. Надад ийм асуудал тулгараад байна гэдэг очиход бидний сонсдог юм байдаггүй дээр бид нар тэрийг мууддаг. А тэгвэл та хүүхдийнхээ ирээдүйг яаж өөрчилж чадах вэ? Хүүхдийнхээ ирээдүйг яаж өнтэй хүмүүсээр олж чадах вэ? Юу дүрэнд хүүхдтэйгээ ярилц. Хүүхдийн тань дотор юу болоод байгааг ойлго. Ямар асуудал тулгараад байна гэдгийг олж мэд. Эхдээ хүүхдийн танаас таад хүүхдтэй надад энэ чад ямар асуудал тулгараад байна хоёулаа хамтдаа шиг тийм байдаг. Хүүхд нь бол тантай бүр яг дотор юу болоод байгааг бүгдийг хэлж чадахгүй.
А ярилцлага бүр эхнээс нь бүр энгийн түвшнээс эхэл. Ирээдүйнх нь амьдралын тухай ч юм уу. А эсвэл сонгосон мэдрэгдлийн талаар. Ийм энгийн зүйлсээс эхэлж хүүхдтэйгээ тулж харьц. Маш олон удаа ярилцлын үйлсээр таны хүүхдийн танд идэх итгэл нь нэмэгдэнэ. А итгэл нь нэмэгдсээрээ танд сэтгэл дотор болоод байгаа бүхэл зүйлсийг ил гаргаж ирж чаддаг. Ийм л болно. За түрүүн та хүүхдийн төлөө ийм зүйлсийг хийж байгаа байх. Цаашдаа ийм зүйлсийг хийж чадах юм байна. Тэгвэл надад дахиад нэг асуулт байна. Томчууд та бүхэн хүүхдүүд бидэнд яг юу өгүүлж үлдээж байгаа юм бэ? Энийг хэрэгжүүлэн бодоход маш их хугацаа шаардлагатай л да. Тэр учраас би яг одоо эндээс энэ хариултыг маш удаагаар хатуухан хэлчихье. Хүмүүс та бүхэн хүүхдүүдэд бохирдлоор дүүрсэн дэлхий, устж гүйцсэн ой мод, дааж давшгүй том даваа бүтээж байна. Энэ бол маш чухал асуудал. Хүүхдүүд бид нар энэ асуудлыг хөндөө хөвш, гүнзсэн хүнзэрч байгаа. Томчууд та бүхэн ирээдүйн хүүхд залуус биднийхээ ирээдүйг ийм зүйлээр төсөөлөд нэг үсттэй. Та бүхний хойч үуч, уух чонд би цэвэрсгүй. Үзэж чадах байхгүй байна. Одоо тастай. Цайлаа та тавьж нь ойлгомжтой. Гэхдээ энэ зөвхөн хүүхэд бидний асуудал, эсвэл томчууд та бүхний асуудал биш. Энэ бол дэлхийн хэмжээний нэгдүгээр бичгийн асуудал буюу хүн бүхний бид бүгдээрийн асуудал. Тэгэхээр бид бүгдээрийн энэ асуудлыг гарцна гэсэн үг. Хүүхдүүд бид заавал томчуудыг хараад суух биш. Өөрсдөө энэ асуудлаас яаж гарах вэ гэдэг гарцыг нэг хичээсээр л байна. Томчууд та бүхэн чинь өөрөө бусдын юу хийх хүлээж суух биш, гараа хөндөж суух биш. Би яг юу хийж чадах вэ? Би яг одоо юу хийснээр энэ хүмүүсийг би давхцуулж чадах вэ? Гэр бүл, найз нөхөд, ажлын газрын хүмүүс хамаатан сатанда үгээрээ биш үйлдэлээр үлгэрлэх цаг өнөө цагт бидний тулгараад байна. А тэгвэл бид өөрчлөлтийг өөрөөсөө эхлэж бусдад зөв хандлага төгөөснээр та бүхний үүрэг хүчин ирээдүй мөн бидний ирээдүй маш сайхнаар гэрэлдэх үнэт суурин тавигдана. Би нэг судалгаа та бүхэнд танилцуулъя л да. Монгол Улсын нийслэл Улаанбаатар хот нь 2016 оны 12 сарын 26-ны 12 цагийн байдлаар агаарын бохирдлыг хэмжээ 2030 хүртэл дамжигийн хэм хэмжээний болцлыг хангаж үйсэн. Дэлхийн агаарын бохирдлын хотуудын жагсаалтыг тэргүүлж үйсэн. А тэгвэл өнөөдөр Улаанбаатар хотын агаарын бохирдлын хэмжээ 141.8 буюу өмнөх үеийнхээс дараа 14.3 дахин буурсан байна. Бид үүнийг хийж чадсан. Бид бүгдээ нэг зорилгын төлөө, нэг зорилгоор, нэг хүсэл тэмүүлэлтэйгээр бүгдээ хөдөлмөрлөж чадвал ямар ч асуудал бидэнд тулгарсан бид хамтдаа энэ асуудлаас гарч чадна гэдгийг хүн бүхэн оюун ухаан бодож санаанда нэвч хүч шингээж өгөх хэрэгтэй байна. Тиймээс бид хийж чадсан, хийж чадах ч болно. Бүгдээ нэг зорилгын доор нэг хүсэл тэмүүлэлтэйгээр гэрэл хийгээр дүүрэн орчлын ертөнцийн бүтээгийн төлөө өнөөдрөөс яг одооноос хамтдаа уршилцай. Гадаа сайн байна.